Ενώ. Ενώ. Άντε. Τσάσε με ενώ. Τσάσε με ενώ. Τσάτχερα, εγώ το τέντε μόγλο σε φέμ ράδιο δελγό να σώθω που δείξω ένα. Ωσόρ γιάμσρ μου νο. Τσά. Тэгэхээр шивэд олсоц байгаа хайртай дүү осор жамсрандаа зориулсан төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэд радио төлгөнөөр дамжуулан энэ цаг мөчид утастай айдууны мэдчилгээг дамжуулахар манай радиод хандсан байгаа. Тэгээд тантай холбогдсон байна. Аа за. Өнөөдөр төрсөн өдрийн тохиож байгаа аль солийн шивэд олсод ажиллаж амьдарч байгаа хайртай дүү осор жамсрандаа төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг хүргье. Үзэгслэн гоогоороо өргөж чимглэж үргэлж юм өнхөд залуу цоглог яваарэ. Амьдралыг инээдэр зурж аз жаргалын эзэн байгаарэ. Юу санс 9 цагаасны дандаа бүтэж бийлж байх болтугай гэр бүлд нь хамгийн сайн сайхныг хүсье. Та нар мань хүний нутагт хамгийн гол нь биеэн бодож эрүүл саруул байгаарэ. Хайртай шүү дүүдээгээд энхүү мэдчилгээг Монгол улсаас ихч лавгсрын болон түүний гэр бүлийн зүгээс Төрсөн өдрийнх нь баяр дээр баяр нэмж мэдчилгээ дэвшүүлж байна. За. Тэгэхээр танд зориулаад маш сайхан уран бүтээлээр төрсөн өдрийнх нь баяр дээр баяр нэмсэн байгаа. Мөн дээр нь бас сэтгэлийн сайхан өгсөдийг хамтдаа өргөсөн байгаа. Тэгэхээр мэдчилгээ хүлээж авч байгаа. Срома. Хайртай гэр бүлийнхэнд хандаж тэр дундаа бас мэдчилгээ дамжуулж байгаа ихчтэй хандаж өгж илмээр байна. Я нас пайхай хэвчээ болсон. Дуустал нь хүлээвэн сонсорой. Дуун дундуураас танд зориулагдсан сэтгэлийн өгсөд хамт хүрэх юм байгаа. Танд зориулаад анхаа алууны уран бүтээлээр төрсөн өдрийн дууг хилгээж байна. Мөн дээр нь бас дүүгээс минь сонсох дуртай нэг дуугийн асууж яваад явуулаад өгөөрэй гэсэн юм байгаа. Тэгэхээр та эхний дуугаа сонсч явах хоорондоо хоёр дахь дууныхаа захиалгыг бас тайван бодож агараа. За тэгвэл хамтдаа мэдчилгээг эхнээс нь хүлээвэн сонсъё. Нэг дуу сонсоод иргэд уулзъя. Тэн шоудыг ирэх цагаар хүслийн алсад цэцгэс дэлгэрнэ. Хүмүүний заянд өөрийгөө хүргэж хонгорхон дүмэн чимэн энэ л өдөр ирсэн билээ. Гэгэн жаргалтай онжилуудын гэгээвчээр тоссон нар нь билээ. Гараас чинь хөтлөөд орчлонг таниулмаар ганцхан насны минь замыг тоссон гэрэлт дүмэн билээ. Эрүүлийн хаз жаргал сайн сайхныг гэр бүлд нь бас хүсэн ярвай. Төрсөн өдрийнхөө баярыг сайхан нэмгэлээрэ хайртай шүү дүүдээгээд. Энэхүү мэдчилгээг Монгол улсаас Хайртай эгч лавгсрын болон түүний гэр бүлийн зүгээс зориулж хүргэж байна.
Хүчлэнгийн цэцэг мэд өнг алгалаж гоодн. Оршихон өчөгт жаргалын ихшгэнд хөглөгдөж, ороо босгаад хөл алдалгүй тэнцэж, од мэд гялалзаж, нар мэд мандаж аваарай дүү минь. Эцгийн минь халуун цусанд ихчээсээ хойно ургаж ирсэн ам минь. Ээж минь алтан хөвлөд ихчээсээ хойно ургаж ирсэн цэцэг минь. Саглаж дүнхийсэн модноос соёолж ургасан мөчир минь. Сайлтэ дээлийн хормоноос салаалж ургасан горх минь ээ. Хайрт дөө осарч амсранда төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. Дүгийнхээ гэр бүлд хамгийн сайн сайхныг хүсье. Та нар маань хүний нутагт эрүүл сарвал инх дунх сайн сайхан байжгаа дөрлөгдө өхөрөөд их орондоо эргэж ирээрэй гэж ихч лавгсрын болон түүний гэр бүлийн зүгээс зориулж байгаа хүндэтгэлийн мэдчилгээг бид бүхэн хамтдаа инхөө дамжуулан хөргөж байна. Харин одоо мэдчилгээнийхээ эзэнтэй бас эргээд холбогдоцгоё. Аа за. За тэгэхээр танд зориулагдсан мэдчилгээ үргэлжилж байна. Мэдчилгээ нь хэр санагдаж байна? Маш их баярлалаа. Маш их баярлалаа гэж хэлээ. Эцэг нь орон дээр төс орсон дандаа байдаг. Инстаграм дээр сүнсэндээ хайр түшүү гэж. За тэглэв яах вэ? Өнөөдөр бас баяр дээр нь баяр нэмж сэтгэл хөдлөж бас хол хүний мэдхт байгаа. Тэ мэ? Магадгүй 20 хэдэн жил уулзаагүй байгаа. Тэр дундаа бас хайртай эгч нь сэтгэлийн өвстэй ийм сайхан мэдчилгээ зориулсан. Баярын үлмэс бас унгаж байна. Манай усар жамсар маань харин одоо өөрийнхөө сонсхийг хүсэж байгаа дууг сонсох боломжтой юм байгаа. Учир нь гэвэл энэ цагийн гол дүр бол та юм байгаа. Тэгээд таны хүсэлтээр таны сонсхийг хүсэж байгаа дууг үргэлжлүүлж хамтдаа сонсъё. Тэглэг яхаа маш гайхалтай. За, тал нутгийн охин. За, тэгвэл энэ дууг таны бас баяр дээр баяр нэмээ та уцаа барьж байгаа сайхан үргэлжлүүлээд энэ дууга үргэлжлүүлэн хүлээвэн сонсоорой. Ингээд тань зориулагдсан мэдчилгээ хамгийн одоо чин сэтгэлийн дотны үгстэй хөрж байна. За, бидний яриа бас түр хугацаанд тасарчлаа. Байна уу? Аа за бидний яриа бас тэр хугацаанд тасарчлаа дахиж холболт хийж байна. За тэгэхээр одоо харин танд зориулагдсан таны сонсхийг хүсэж байгаа дууг хүргэе. Тэгээд хамтдаа энэ дууг хүлээвэн сонсъё. Мөн дуун дундор бас их чихэн гэр бүлийн зүгээс хайртай одоо Монголд байгаа бүх ахын дүүсийн зүгээс чин сэтгэлийн өгсүүд нь хамт бас хүрнэ. Сурах их эрдэмтэн хязгаар гэж бүү байг.
хийсэн бүтээсэн зүйлэн дандаа өөрт нь алдаргав яг авчирш хэлсэн ярьсан бүхэн үе үедээ дандаа сургаал болон үлдчихэйг сансан бүхэн үргэлж өөдрөг бүтэмжээр дүүрэн байх болтугай. Энэ хөвөндчлэгийг өнөөдөр төрсөн өдрөн дохойж байгаа алс олын Швед улсад ажиллаж амьдарч байгаа хайртай дүү осрч ямсрандаа зориулан төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэж Игч лавсрын болон түүний гэр бүлийн зүгээс зориулж байна. Хөвсөлтөг цариг хүчаа хүлийг Сүрхний минь чанад он цагийн цаана зүуд мэд зэрглээтэн үлдсэн хөөхд нас минь чи бидний багын дурсамж гэгэн бодолд мөнхөрч чин зүрхний гүнд зург болон амилсан. Салгын хорвоо дээр аханд үсэл гэсэн салшгүй сэтгэлээр мөнхийн холбоотой шүү. Санхын алсаас эцэг их минь дална, салгын холоос цусан холбоо минь дуудана. Сайн яваарэ хэмээн ерөөл өрөвцгөн сайхан хорвоод амьдрал биднийг дуудана. Дүүдээ аз жаргал хамгийн сайн сайхныг гэр бүлд нь бас хүссэн ерөө баярын өдрийг сайхан нэмдэглээрэ. Миний дүүд хүссэн хүсэл зорьсон зорилго дод хүрээд эх орондоо эргэж ирээрэ. Хайртай бүхэн та нарыгаа бас хүлээж байгаа хамгийн сайн сайхныг хүсье гэд энэ хүмүндчлэгийг Игч Лавсрынгийн зүгээс алс олын Швед улсад ажиллаж амьдарч байгаа хайртай дүү осрч ямсрандаа зориулан төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргээд илгээс нэг бид бүхэн хамтдаа сонссон бол харин одоо мэнчилгээний хээдсэнтэй эргээд бас холбогдъё. Аа байна. Зя тэгэхээр танд зориулагдсан сэтгэлийн өнгөстэй мэдчилгээ маань энэ хөрлөө мэдчилгээнд тань таалагдв. Маш их таалагдсан. Өнөөдөр магадгүй баярлалаа. Өнөөдөр юм бас баяр дээр нь баяр хүргэсэн одоо гинтийн онцгой нэгэн сайхан бэлэг байж чадсан болоо гэж бодож байна. За тэгэлгүй яхаа үргэлж одоо өглөө бүр инээн сэглэр дүүрэн эрүүлэн хаз жаргалаар дүүрэн өргөө гэрийнхнүүдээр сайн сайхан ариун бүхэн хурган орж явах болтугай. Та баярынхаа өдрийг сайхан тэмдэглээрэй. Танд сайн сайхныг хүсье. За баярлаа. Сайхан баярлаа. Баяртай. За баярлаа. Баярлаа.